Сайн тухайн хүмүүд ээ энэ өдрийн минь төргийа. За өнөөдөр та бүхэндээ 12 дугаар ангийнхаа сурагчдад зориулаад комплекс тоо сэдвийг жишээ болгуудаар тайлбарлан хүүхдүүдийг нь бас чанаруудынхаа талаар нэг тайлбарлахаар бэлдлээ. За бид нар бол ер нь бага ангиасаа эхлээд хялбар тэгштгэлийг бодож шийдэйг нь гаргаж сурсан. Тэгэхээр би самбарт нэг тэгштгэлэгч ээ. А квадрат дээр нэмэх нэг тэнцүү тэг. За энэ бол хялбар тэгштгэл байна. За энэ квадрат тэгштгэлийг бүгдээрээ бодоод шийдэйг нь олъё. За шийдэйг нь олохын тулд тэгштгэлийнхаа хоёр талыг нэгийг хасж өгөх юм бол А квадрат тэнцүү хасах нэг болно. За бидний тэгштгэлийг бодож сурсанаар энэ бол ер нь шийдгүү тэгштгэл гэж харагдаж байна. Өөрөөр хэлбэл бодит тоон шийдгүү гэж харагдаж байна. Гэхдээ үүний шийдтэй байхын тулд и гэдэг хуурмаг тоо байдаг гэж үзэх юм бол и тоог а хувьсэгчийн хооронд орлуулах юм бол и квадрат тэнцүү хасах нэг болно. Эндээс и-гээ хоёр талыг квадрат язгуур авах юм бол и нь хасах нэг болоод и хүү бодогдчихна гэсэн үг. За энэ дээр юу гэсэн утгатай вэ гэхээр комплекс тоо гэдэг нь бодит ба хуурмаг хэсгийн нийлбэр хэлбэртэйгээр бичигдсэн тоог комплекс тоо гэж нэрлэдэг байна. Хэдийгээр бид нар энэ тэгштгэлийг бодоход шийдгүү боловч үүнийг шийдтэй байхын тулд хуурмаг хэсэг гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ хуурмаг хэсгийг цааш нь бодож явхад энэ хасах язгуур дээр хасах нэг хэмээн гарлаа. Тэгэхээр комплекс тоо ер нь энэ зүйл дээр яригдаж явна гэсэн үг. За одоо багш нь комплекс тоо ер нь Z төсгээр тэмдэглэж явдаг. Z А дээр нэмэх нь Б, И. За, комплекс тооны маань айлгуур хэлбэртэйгээр бичигдсэн бичиглэл гэсэн үг. За, бодит хэсэг нь бол А, хуурмаг хэсэг нь Б, И. Үүнийг та бүхэн маш сайн ялгаж бодлогоноосоо хардаг байх хэрэгтэй. Англи хэл дээр бодит гэдэг үгийг real гэж нэрлэдэг. А тэгэхээр real гэдгийнхаа төвчлсөн үгээр Z комплекс тооны бодит хэсгийг А гэж үзнэ. За хуурмаг хэсгийг англи хэл дээр imaginary гэдэг учраас товчлсон бичиглэлээр эхний хоёр хэсгийг нь аваад Z комплекс тооны маань хуурмаг хэсэг B. Ийхүү комплекс тооны бодит ба хуурмаг хэсгийг тэмдэглэх болон ялгаж харах зүйлсүүдийг та бүхэндээ эндээс харуулж байна. За ерөнхийдөө одоо бүгдээрээ бодлого хэлбрээр айлгуур дээр айлгуур хэлбэрийн бодлого хэлбэр ямархуу байх вэ гэдгийг харъя. За жишээ нь нэгдэр нэмэх нь 2 и хэлбэртэй байлгууны комплекс тоо гэж үзнэ. Ягаад гэвэл и гэсэн хуурмаг хэсэгтэй 1 гэсэн бодит тоотой нийлбэр хэлбэрээр бичигдсэн байгаа гэсэн үг. За өөр ямар хэлбэртэй байж болох вэ гэхээр 3-аас хасах нь куб язгуур доор 11 и. За ийм хэлбэртэй байвал бас энэ комплекс тоо мөн 7-ны 2 дээр нэмэх нь 5-ны квадрат язгуур доор 3 и. Гэх мэт энэ бол бүгд комплекс тооны илэрхийллүүд байна нэ. За одоо багш нь дахиад нэг жишээ харуулъя. 3 дээр нэмэх нь 4 и. За энэ комплекс тооноос та бүхэн бодит ба хуурмаг хэсгийг олъё. За тэгэхээр комплекс тооныхоо бодит хэсэг нь бол 3, хуурмаг хэсэг нь бол 4 и гэдэг та бүхэн мэдж байгаа. Энэ тайлбараар одоо бүгдээрээ бичиглэлээр нь бичиё. R и бо одоо бодит хэсэг нь Z комплекс тооны маань бодит хэсэг нь 3. За хуурмаг хэсэг нь Z комплекс тооны хувьд 4. За ингэж ялгаж харах боломжтой болж байгаа. Энээс гадна бас нэг зүйл нь комплекс тоон дээр тэнцүү комплекс тоонуудыг мэддэг байх хэрэгтэй. За тэнцүү комплекс тоо энэ дээр авч үзье. За эхний комплекс тоо А дээр нэмэх нь БЭ хэлбэртэй. Хоёр дахь комплекс тоо С дээр нэмэх нь ДЭ хэлбэртэй. За энэ хоёр комплекс тоог ямар тохиолдолд тэнцүү комплекс тоонууд гэх вэ? За та бүхэн бас өөртөөсөө асууж үзээрэй. За тэгэхээр Б
Бодит хэсэг нь бодит хэсэгтэйгээ тэнцүү, хуурмаг хэсэг нь хуурмаг хэсэгтэйгээ тэнцүү байх тохиолдолд уг хоёр комплекс тоог тэнцүү комплекс тоонууд гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл А, C гэсэн бодит тоонууд нь хоорондоо тэнцүү. За, хуурмаг хэсгийн коэффициентууд хоорондоо тэнцүү байх үед уг хоёр комплекс тоог тэнцүү комплекс тоонууд гэж үзнэ. А, мөн комплекс тооны хуурмаг хэсэг гэдэг зүйлийг та бүхэн бас мэддэг хосмог гэдэг мэддэг байх хэвээр. За, хосмог гэдэг нь юу вэ гэхээр, за эхлээд Z комплекс тоон маань А дээр нэмэх нь BE гэж үүгсэн бол энэ комплекс тооны хосмог нь Z дээгүүрээ зураастай тэнцүү А-аас BE. За, энэ бол Z-ний комплекс тооны маань хосмог гэсэн байх нь. За, ер нь бол тэнцүү комплекс тоонууд, хосмог комплекс тоонууд болон комплекс тооныхоо бодит ба хуурмаг хэсгийг ялгаж чаддаг байх нь анхан шатны мэдээд хүм байгаа. Дараа дараагийнхаа цуврал хичээлээр түүний нэмэх, үржих, хуваах үйлдэлүүд болоод гоёмсог чанаруудын талаар жишээ бодлогоор дэлгэрэнгүй тайлбарлах болно. Анхаарлаа хандуулсан баярлалаа.